Сайн байна уу? Сайн уу? Сайн уу? Сайн байна уу? За, сайн байцгаана уу? Би одоо 12 дугаар ангийн сурагч. Би хичээлийнхээ хажуугаар AM Smart Academy дээр график дизайны ангид суралцдаг. Би Good Neighbors олон улсын төрийн бус байгууллагт график дизайнераар дадлага гарч байгаа. Би дадлагаа AM Smart Academy дээр хийж байгаа. Би Good Neighbors төрийн бус байгууллага дээр график дизайн дээр дадлага хийж байгаа. Би Батбайгал Bakery дээр график дизайны дадлагад гарч байна. Би 3 сараас эхлээд Мэдрэмж академид дадлагад гарч байгаа. Дадлагад гарахаас өмнө бага зэргийн айдастай байсан боловч дадлагадаа гараад тэгээд юмнуудаа хийж эхлээд илүү сонирхолтой байгаа. Эхний эдийн өдөр бол 5 сар зохиогдох зургийн үзэсгэлэнд зориулж айл өдөр явж хүүхдүүдийн зургийг дарсан байгаа. Надад камертай ажиллах маш тухтай санагдсан, камерын талаар тодорхой хэмжээний ойлголтыг олж авсан. Дадлагад гараад илүү олон хүмүүстэй танилцаад гадуур дотор яваад хүмүүс хүүхдүүдийн ямархуу байгаа, одоо ийм байдаг, тийм байдаг, тэгээ ар гэрийнх нь асуудлыг хөтлөгчдийг мэдэж авсан. Тэгээд манай офисынхан бол үнэхээр гоё, ааштай. Би 6 сарын хугацаанд сурсан Photoshop, Illustrator InDesign програмуудаа дадлага гарах хугацаанд ашиглаж байна. Good Neighbors Mongolia-д цаашдаа ашиглах дүрийг зурж байгаа. А хажуугаар нь сэтгүүлийн загвар дээр ажиллаж байгаа. Хичээл дээр хийж байгаатай ер нь бол адилхан боловч ялгаатай. Тэгээд надад дадлагад гарч байгаа, тэгээд хийж байгаа зүйлс маань үнэхээр сонирхолтой байгаа. Хүүхдүүд ээлтэй болохоор ингээд цаанаа ингээд ажиллахад аймар дуртай байгаа. Би дадлагад гараад илүү хариуцлагатай байх хэрэгтэй гэдгийг мэдэрсэн бөгөөд цаашдаа илүү хичээж ажиллана. Миний хувьд энэ мэргэжлээрээ ирээд график дизайнераараа ирээдүйд ажиллах сонирхолтой байгаа..